Монголын хипхоп шилдэг хамтлагуудын нэг болох Ice Dove хамтлаг уран сандааны 500 гаруй дуутай бөгөөд тэд 1998 оноос эхлэн үзэл бодлоо бүжгээр биш хипхоп үг хэлэлгээр түүн дотроо урлаг яруу найраг шударга үнэн үгийг хэлэх ёстой гэж үзэн 1998 оны 10 дугаар сарын 13-ны өдөр Монголын анхны хипхоп хамтлагуудын нэг болж 8 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдаж байсан түүхтэй юм аа. Мөн нийгмийн хариуцлагын ажилд идэвхтэй оролцдог бөгөөд хандви аян болон буйны тоглолтуудыг удаа дараа зохион байгуулж байсан түүхтэй юм аа. Хүүхдийн асран хамгаалалт төв өндөр насны хамгийн төв хүүхдийн өрчлөг хорих төв засаг хүмүүжлэх төвүүдээр сайн дурын үн төлбөргүй хандвийн тоглолт арга хэмжээг зохион байгуулсаар ирсэн юм а. Тэгвэл тэд өнөөдөр Монголын анхны Монгол нэртэй пинза үнэж пэнүүдтэй зориулан гаргасан бөгөөд анхны хайр тоонот их аваргууд тэнгэр өө зэрэг бүх цаг үеийн хит дунууд нь багтжээ. Мөн Монгол өв соёл язгуура багтаасаа өрмөц пинцэн оюуны өмчөр баталгаажсан цаашлаад нилээдэх нуусал өндөртэй уран бүтээл болсныг тус хамтлагийнхаа энхүү онцолж байгаа юм а. Айс топ хамтлагийн Монгол пинз одоо та бүхний гар дээр очиход одоо тун удахгүй жоохон хугацаа үлдлээ. Тэгээд маш их сэтгэл шингэсэн, маш их хайр шингэсэн анхныхаа пинзийг одоо ингээд албый ёсоор ингээд та бүгдтэй танилцуулъя. Тэгээд язгуура чагнахгүй гэд одоо Монгол гэрээ дэлхийн одоо бөмбөрцөг дээр одоо манай Монгол ахгүй соёл Монгол гэр маань одоо яг иймэрхүү байдалтай харагддаг бах. А энэ маань одоо Монгол гэд бичгтээ ингээ та бүхэн уншаад авсан мэддэх бах. А тэгээд пинц маань болохоор одоо ардтай болохоор одоо ингээд унах одоо а мөн сувраг босгосон байгаа одоо энэ дуунуудаараа Чингис хаан тэг тэг 976 хөдөлмөр мандтгаа тань руу нүүж явна анхны хайр тэнгэр өөд их аваргууд тоонот гэд ингээд эхнийхээ пинзаар одоо эхнийхээ сувргыг босгосон байгаа. Аа тэгээд бүх пинз маань одоо энэ ингээд ийм одоо сэрэл дугаартай байгаа.